эрдэсийн хувьд бол яг өөрөө шин хэлсэнчлэн тэр одоо ковидын асуудал бол мэдээж хэрэг одоо тусгаас өөр аргагүй тийм нөхцөлд хийгдэж шээ. Дэлхийн нийтээр л одоо энэ вирустэй яаж тэмцэх, энэний ард яаж гарах уу гэж байгаа энэ цаг үед болж байгаа учраас бас л бид нар нөгөө нэг өнгөрсөн хугацаанд авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэл авч хэрэгжүүлэхээр бол төсөлд бол тусгсан байгаа. Энэ дээр нэг хүндрэлтэй юм бол бас төсийн орлого талд ялангуяа одоо ингээд экспортын цөргөнөлөл үзүүлэх ийм эрсдэл бол бас үсч чая. Яг л нүрсний хэмжээ бол одоо бас өмнөх үеихтэй хүрхүүгүй юу? Энэ жилийнхээ төвшөнд байхгүй гэдэг асуудал ч бас нэлээд эргэлзээтэй. Аа төсвийн орлогын ер нь экспортын орлогын гол хувь өөрөө манад ч одоо нүрс болчиход байна шүү дээ. Тэр нь экспортын орлогын 60-70% нүрсээс орж байна. Тэгэхээр ингээд энэ нэг хитгэн одоо алтчээс нүрс гэдэг юм хамааралтай байгаа үед тэр тусмаа дэлхийн одоо эдийн засгийн хувьд энэ цартглаас болоод бас одоо хүндтэй нөхцөл байдал үүсэх үед бас энэ чинь эрсдэл бий. Энийг бас цаашдаа тооцож явахгүй бол хүндрэлтэй сая ч одоо 20 оны төсвийг харах юм бол тодтоглоор бол төсвийнхөө орлогын 50% тэнцэх хэмжээний алдагдалтай анх удаа ийм төсөв батлаа шүү. Энэ алдагдал гэдэг чинь өөрөө зээлээ санхүүжүүлэх үүсээс өрний мөндөлөд явчихдаг. Ийм хүндрэлтэй зүйлийг үүсгэдэг гэдэг бол бид бас бодох ёстой. Тийм ч одоогийн хилцүүлгийн явцад бол бид нар бас нэлийн анхаарах юмнууд бол бий гэж харж байна. Тухайлбал одоо хитрхи халамж руу чиглэсэн төс. Би яг л гэж хэлж байгаа нэг үйл нийт төсвийн орлогынхоо одоо 11 их найд орлогынхоо 4.5 их найдын буюу 40% нь бид нар зөвхөн одоо халамж тэтгэвч тэтгэмжийн зарц болчихж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо бас хүндрэлтэй. Тэгээд өөрөө чи хэлсэн чинь тэр хөрөнгө оруулалтын асуудал дээр бол бас яг харьцангуй үндсэн хуулиараа бол нөгөө одоо гишүүдийг нэмлээ жалгын бодлого явууллаа энэ төр гэдэг юм чинь бол нэлээд одоо хөнгөгдсөн шүү дээ. Шууд одоо нэмж чадахгүй болчихсон. Нэг ийм зүйл бол энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлтөөр бол шинээр орж ирсэн байгаа. Тэгэхээр төсвийн хилцүүлгийн явцд бол зөвхөн төсөв дотроо зохицуулалт хийхээс биш засгийн гадраас оруулж ирсэн төсөвдөр одоо орлого нэмээ, зарлага нэмээд явах юм бол байхгүй болсон. Тэгэд халамжийг ер нь яг зорилдод бүлэгт нь яаж хүргэх юм бэ? Халамж дээр яаж хяналт тавих вэ гэдэг ийм зүйлүүд л их яригдж байна л да. Одоо ямар ч халамж авах шаардлагагүй хүн халамж аваад тэгэхээр чинь зэрэг нөгөө төсвийн мөнгө нөгөө орлого чинь ямар ч үр ашиггүйгээр ингээд зарлаг болол гараад яваад байгаа асуудал багш. Тий, яаж хөрөх юм бэ гэдэг талаас нь хоёул юу ярилцээ л да. Жишээлбэл Монгол Улсын эрхлэгч гэсэн хүмүүс тодорхой санал тавьсан билээ. Одоо ингээд тодорхой хүүхдийн гэсэн карт өгч гэж. Тэгээ тэр картаа зөвхөн хүүхд өөрөө зарцуултай. Хичээл номондоо, хоол ундандаа, спортын одоо төрлөөрөө хоолдор секс дугуйландаа ч байдг юм уу зөвхөн хүүхдэд зориулахаар. Тэрнээс биш одоо хүүхдийн мөнгө муухаар л одоо нөгөө нэг архины борлуулалт 20% өсчихэд байгаа гэдэг тийм ээ. Тэгээд гимт хэрэг бас тэр хэмжээг өсчихэд байгаа шүү. Тийм учраас энэ хүүхдийн мөнгөөр нэгдүгээрт бол тэр одоо буруу зүйл зарцуулагдгүй байх чиглэлийг тэр картын системд зохицуулж болох. Хоёрдугаарт энэ хүүхдийн мөнгө яг өөрөө чи яаж зорилт тэр бүлэг рүү галч хүсэх хэрэгцээтэй. Тэр хөдөө амьдарч байгаа тэр залуу гэр бүлийг хүүхдийн бодлогоор нь дэмжиж гэвэл энэ ч бас хүүхд төсөх нэг бодлого байх ёстой шүү дээ. Тэр чиглэлээр хандуулъя гэх юм бол одоо малчин айлын тэр малчин залуу гэр бүл тэгээд нөгөө суурин газрууд байгаа ядуу өрхүүдэд нь ингэж өгөх ёстой байхгүй. А тэгэхгүй ингээд хавтгааруулад ингээд яваад ах юм бол энд ямар сөрөг нөлөө байгаа юм бэ гэж. Ерөөсөө ингээд хүний хөдөлмөр эрхлэхгүй болгочоор хүний амьдрах чадвар болдог байхгүй. Амьдрах чадваргүй хүн гэдэг чинь одоо улс орны авч явж чадахгүй болно гэсэн үг шүү дээ. Нэг 20 жилийн дараа 30 жилийн дараа бид нар яг гадны ажилчдаар тэр хар ажлаа хийлгдэх болж эхэлсэн шүү дээ. Өнөөдөр барилгын ажилч олдохгүй, өнөөдөр одоо гадар тариалан дээр ажиллах ажилч олдохгүй нэгэл ингээд өглөөд байгаа чинь үндсэндээ бид нар яг юм одоо бараг 500 сая төгрөгийг зүгээр хөчгөр чинь хин чийхгүй шүү дээ. Тэгээ тийм одоо зүгээр мөнгө олж байгаа хүн чинь амьдрах чадваргүй болчихно. Амьдрах чадваргүй чинь гэр орны авч явж чадахгүй. Өөр энэ халамжин дээр нэг том одоо эдийн засгт гаж нөлөөлөл байгаа юм. Яг өнөөдөр ингээд 100 сая төгрөг авна. Тэгэхээр чи хэрэглээ өсөж байгаа байхгүй юу? Хэрэглээ өснө. Хэрэглээ өсөхөөр чи манайх өөрөө ерөөсөө чиотер ингээд үүсгэхэд одоо жишээлбэл түр ярьж байлаа шүү. Битэрийн хувцсан дотор ерөөсөө Монгол үлдэрсэн юм алгаад шүү. Тэгэхээр энэ хэрэглээ өсөхөөр ерөөсөө гаднаас л юм авч байгаа байхгүй юу? Гаднаас импорт авж ийна, гаднаас бараг бүтээгдэхүүн авж ийна гэдэг чинь энд байгаа нэг юм уу валютарэл очихоос биш бид нэр төгрөгөөр очихгүй шүү. Тэгэхээр чи нөгөө валютын нөөц чи өөрөө доош өвчдөг. Хэрэглээ өсөхөөр. Үнгүй мөнгө ингээд бэлэн мөнгө таргаад эхлэхээр. За ингээд валютын нөөц чинь хомогдоод ирэнгүүт яг валютын ханч юусан. Валютын ханч юусхөөр гаднаас авж байгаа энэ нөгөө хувц хүндрэл чинь өсөж шин. Тэгэхээр энд хин хэлмэгт хөвж өмнө нь өсөхөөр орлогогүй иргэн. Өөрөөр хэлбэл энэ зүгээр өгж байгаа мөнгө чи иргэд тэр зүгээр авж байгаа орлогогүй иргэнд чинь
хоёр гурав дахин дарамт болоод тэгэд ядуур болох гэж чи боддоо. Жишээл бид нар ингээд одоо хүүхдэд мөнгө гэдэг юм халамжийн бодлогыг 10 хэдэн жил өгчээ, 20 жил өгчээ, 30 жил өгчээ. Ядуурлаас гарсан уу? Гараагүй шүү дээ. Тэгэхээр эн чинь ядуурлаас гарах бодлого биш байнаа гэж. Амтай голтой байлгаал тэгэл ингээд яг улс төрийн зорилгоор ашиглах нэг санал өгөх үед нөө хэдэн төгөлгөөр хөдөлгчөөл тийм үү? А хэрвээ бид нэр 10 онд энэ төр бас би хэлжсэн бэлэг шүн болоод. Үгүй нэг тэрүүн төгрөгийн үйлдвэр зүгээр ичээд чинь нэг суманд байх гэж. 13 онд бол бас 400 хэдэн тэрүүн нэг суманд 1.5 одоо нэг ширхэг үйлдвэр юм уу хоёр ширхэг үйлдвэр их мөнгийг бид нар хөөх юмгээр ичээд штэ гэж хэлжсэн бэлэг. А тэрний оронд бид нэр тэр үеэс ахвалаад эцэг ихтэн одоо байнгын ажлын байр тогтмол орлоготой болгосон бөл өнөөдөр ингэв үү? Чи тэр асуулт хэлсэн шүү дээ. Одоо юу 100 мянган төгрөг гэжсэн дөрөв сая төгрөгийн цалинтай ажлын байртай байвал хүн илүү шүү дээ. Үнэн шүү дээ. Тийм л болох хэрэгтэй байсан байхгүй. Одоо жишээлбэл энэ жил 20 онд бидний одоо энэ хөвгт өгж байгаа мөнгөөр бол нэг суманд нэг тэрүүн 5 үйлдвэр байна. За бяцлахны үйлдвэр байна, хуурай зүйн үйлдвэр байна, ар ширний үйлдвэр байна, ноёдлын үйлдвэр байна. За малын түүхийнхээ үйлдвэрийг барьна гэсэн бол өнөөдөр бид тэр хүтэд ажилгүй хүн байх уу? Ядуу хүн байх уу? Байхгүй шүү дээ. Тэгэхээр энийг олон жил яриад. Тэгээ ягаад энэ хэрэгжээгүй юм бэ? Зарим тэг ягаад хэрэгжээгүй гэдэг. 39 гишүүнээс дээш энэ 76-гийн. Тэгж шийдвэр гаргаж яаж энэ бодлогоч явахгүй. Тэрнээс ганц би ярьснаар явах. Яг хөө бидний ярьж байгаа нь бас нөгөөдөлдөө нөлөөлж явах хэрэгтэй. Нийгэмд нөлөөлж явах хэрэгтэй. Юу нь ягаад ингэ төр гэж байна гэж. Энэ төр гэж байгаа чинь энэ ард түмний зөв чиглүүлэх ёстой шүү дээ. Тэгтээ зүв л авч явах хэрэгтэй болохоос биш. Оо зүгээр бэлэн мөнгөгөөд ингээд санал хөдлөж яваад гихшүүн болоод хувь хичээгэл яваад өөрийнх их хэрэгсгий хангаад гэсэн үг бол биш шүү дээ. Тийм учраас бид нар яг зорилт бүлэгтэн чиглүүлээ тодорхой хэсгэр нь бол одоо тэр баян тарган айлын хөөгтөд очих чинь мөнгөний болоо тэрийг одоо хөдөө жижиг дүнд үлдэр суурин газар руу жижиг дүнд үлдэр бие ажлын байр бий бол орлого бий бол юм руугаа ингээд явах юм болоод бид нар ядуурлыг бууруулж байна. Хамгийн гол нь одоо иргэд маань сая төгрөгийн цалинтай ажил хийхээс илүү зүгээр 100 сая төгрөндөө сэтгэл ханаад ажил хийхгүй тэгээд зүгээр халамжийн мөнгө аваад л байж ах. Ажил хийгээд орлогоо нэмэгдүүлэн гэсэн тийм хүсэл эрмэлзэл байхгүй болчиход байна л даа. Тэгээд энэ чинь ингээд байгаад ах юм бол ерөөсөө баг нөгөө нэг хүний ген гэдэг шиг удамшлын тийм яг тийм юм амьдрах чадваргүй болох байхгүй юу? Амьдрах чадваргүй үндэстэн яах вэ? Үстэн шүү дээ. Хариуцлага үүрэх болж байна. Ирээд. Одоо за нэг байранд 6% төч юм уу хүүгүү ч юм уу нэг байранд оруулаад за энэ байра алдахгүй тулаа ажил хийх гэх юм бол тэр хүн хариуцлагатай болох гэдэг юм л та. Гэтэл одоо ямар ч хариуцлагагүй нэг тийм үе бий болчихлоо. Хөдөлмөр эхлэхээр чи хүн ингээд бод сэтгэхээс аваад хүн чи хөгжиж тархи ажиллаулна шүү дээ. А зүгээр бэлэн мөнгө аваад байгаа хүн чин бүр амьдрах чадваргүй болдог байхгүй амьдрах чадваргүй. Тэгэл тэр хүн яах вэ? Стонг архиа уун тэгэл ингээд аль зуга цангил хөөн аль болохгүй юм их хэрэглэн нөгөө хар тамхи мэмгч байдаг ч юм уу. А ийм үндэстэн бодол яванда тэгэл байхгүй болдог байхгүй. А одоо жишээлбэл ингээд би түр хэлсэн шүү дээ. Хүн төсөр ажил байд юм аа хөдөлмөрийн чинь гадныхан ярьж ирэхэлдэг болно шүү дээ. Нөгөө хүн чинь тийм ажилла хийхгүй шүү дээ. Тэгэл яг хав 5 жилийн дараа 10 жилийн дараа 30 жилийн дараа харахад өөртөө зөвх болсон өөртөө устсан шүү дээ. Сүүлийн үед яг нэг бүгнээр хятад ард улсын иргэд маш их хэмжээгээр орж ирж байна гэдэг иргэд хэлдэг юм л та. 8 автобусаар ороод ирлээ, 4 автобусаар ороод ирлээ гэдэг. Тэгээд тайлбар нь болохоор ингээд бүгнээр хятад ард улсаас манах зээл авна. А зээл авахдаа тэр зээлийнхэн дагу одоо тоног төхөөрөмж нь хятадаас, ажиллах хүч нь хятадаас байна гэдэг гэрээг давхар хийгчдэг. Тэгэхээр манай төгсөн зээлээ тэр хүмүүс чинь буцаагаад цалин хятад ажилчдад оруулж ирээд тэднэртэй цалин болгоод ингээд буцаагаад авчдаг. Нэг юм дүр зураг. Тэр хятад иргэд л орж ирээд байна гэсэн үг. Тэгээ хоёр талтай баг. Нэг талаасаа нэр төрөний чивтер хэлэх шиг ингээд зүгээр мөнгө авчиад байгаа юм чи юу гэж ажил хийх юм. Тэр хар ажлыг тэр хүн ташраа ажлыг хийхгүй шүү дээ. Тийм болж эхэлж байгаа гэсэн төрөний битэр ярьлаа шүү дээ. Ийм болсоор га сүйдээ ингээд ажлаа хийдэг хүнгүү болоод тэгээ устсан шүү гэж. А хоёр дагаад яг ингээд олон улсын санхүүгийн байгууллагад зөвж байгаа зээл чинь олон улсын нээлттэй тендер явах хэрэгтэй гэдэг хэвгүй. Тэр нэг нээлттэй тендер яваад ороод ирэнгүүт мэдээж хамгийн ойрхон байгаагаараа бид нар яг хятад хард шаардлага болох хамгийн ойрхон байгаагаараа хятад ороод ирчихэж байгаа хэрэг. Хамгийн одоо юу гэдэг боломжийн үнийн санал өгөөл тэгэл ялаад идэх баг. Тэгэхээр чинь тэдний компани чинь мэдээж өөрийнхөө тэр улсуудыг цалинтай байлгах юм бодно шүү дээ. Ажилт орлоготой байлгах юм бодно шүү дээ. Тим юм болоод энэ замууд дээр бол гараад байгаа харагдаж байгаа юм. Юу нэгэл хятад компанийн саналаараа ялцдаг. А солонгосын гэдэг нь Японы компани замын өмч амар өндрөө шүү дээ. Тэгэхээр тэд нар нь ялж чадахгүй. Тэнгүүд нэг хятад хамгийн одоо хямд ажиллах хүчнийг оруулж ирээл тэр ажлыг хийгээл явчихад шүү. Тэгээд нөгөө бид тэр мөнгөний буцаагаад төлчихөө шүү тэр зээлийч тийм үү. Уг нь бол бид нар ингээд өөрсдөө тэр зээлийг төлнө шүү гэж бодоод өөрсдөө тэр бүтээн байгуулалтанд илүү оролцохыг бодох ёстой л.
би чиний хэлж байгаатай санал нэг байна. Яагаад ингэж байгаа юм бэ? Энийг засах ёстой гэж. Тэ засах ёстой. Тодорхой хэмжээгээр бид нар бол тэр зээл авахтаа мэдээж хэрэг хүний мөнгийг авч байгаа юм чинь хүнээс мөнгө гуйна гэдэг чинь тийм л байгаа байхгүй юу? Тэрэн тал хөтлөгдөн шүү дээ. Би мөнгөө гэж энэ хөгжмөө захиална гэдэг шиг юм болчиход шүү дээ. Тийм учраас аль болох энэ нөгөө нэг бидний энэ баялгаар бий болж байгаа энэ уулуурхагаас орж ирж байгаа мөнгө. Энэ уулуурхагаас ч юм бол үндсэндээ бол нэг 3.4 их найд орж ирж байгаа. Нийт орлого 26%. Маш их мөнгө орж ирж байгаа. Гэхдээ эргээд бидний импортоор юм уу ийм байдлаар алтчихад байгаа гэдэг ажил хүч нэр ч юм уу. Энэ мөнгө нь Монголдөө шингэдэг л байх юм бол энэ ядуурч энэ төхөргч нь доктортой байх байхгүй. Тэгэхээр халамжийг яг оновцсон онсон хүнд нь өгөх гэдэг. Одоо ингээд халамжийг хавтгаарсан байна. Хүүхдийн мөнгө ингэнэ дээрээ гэж ярихлаар хүмүүс айгүй хэсэргүцтэй. Хүүхдийн мөнгөөр амьдарч байгаа хүмүүс их олон байна. А яг ингээ хүүхдийн мөнгөө буухад тэр мөнгөөрөө ингээ одоо угаалгын нүнтэг ч юм уу тий аваад гэр орондоо сав маван хүнс хоол хүнсээ аваад амьдарч байгаа тэрдэн хин байдг хүүхдлэр голцоо нь өөрөө толгуулсан ээжүүд ч юм уу тий олон хүүхдтэй ажиллах боломжгүй тий хүүхд нь цэцэрлэгч явах боломжгүй ийм яг гэрээр хүүхдэд харж байгаа тийм ажилгүй хүмүүс байгаад байна л та тэр л өөх ёстой байна. Тэрийг одоо яаж боломжтой айлын хүүхдүүд өгж яах гэдэг юм бэ? Тэр чинь банкн дээр авахгүй хөвтөж байгаа банк тэр мөнгөний ашиглаад байж байгаа. Тийм учраас яг одоо энэ манай хөдөлмөрийн нийгэм хамгааллын яамд статистикийн судалгаа гарч гэлээ гэсэн хаана орлогогүй хаана амьдрын хэцүү иргэн байна гэдгийг бид нар мэдчихэж штт. Яг тэрэндээ өгөх хэв. А тэгээд тэр нөгөө нэг янз бүрийн баян тарган гэдэг юм одоо боломжтой айл өгдөг мөнгөөр тэр ихийг тэр өрх толгойсон юмхтэй тэр ядуу хүнийг ажилтаа болголт. Тэгэхгүй бол ингээл 10 хэдэн жил 20 жил 30 жил өглөө ядуурч юм буурах хөсөөд нь шүү дээ. Тэгэхээр бидний бодлого юм уу авсан арга хэмжээ ч өөр үрдөнгөө эсэ учраас өнөөдөр ядуур л ингээл байгаад байна л гэсэн үг байхгүй юу? Тэгэд одоо жишээлбэл ингээл байнгын ажлын байр дээр тогтмол орлоготой болчих юм бол тэр хүн чинь юу гэж тэгж ядуу зүйд амьдрах юм бэ? Одоо ядуурлын нэг гол шалтгаан нь валютын ханшны өсөлт болоод багш өгөн л та. $100 10 жилийн өмнө $100 хадгалуулж исэн хүн бол тухайн үедээ нийтлээд одоо 500 хэдэн мянган төгрөгийн хэдэн сая төгрөг юм ингээ хадгаламжтай байсан гэж бодъё. Нөө 100 долларын твээрээ гэтэл нөө 500 хэдэн саянд 300 хэдэн сая болоод ингээ буурчихсан дүр зурх ингээ харагдаад байна. Төгрөгийн ханш ингээ бууц. Тэгээ юм валютын ханшны өөрчлөлтийг одоо яах ёстой юм бэ? Монгол банк хариуцах ёстой юм уу? Эсвэл одоо улсын хурлын гишүүд нь бодлого гаргах ёстой юм уу? Маш чухал асуудал. Монгол банк ч нь бол улсын хурлын харьяаны байгууллага үстэй тийм. Маш чухал асуудал энэ. Одоо ингээд юу улсын хурл дээр мөнгөний бодлого явж байгаа. Тэгээ энэ дээр бол би одоо ер нь энэ их хурл байх хугацаанд нэг зүйл дээр бол маш хүмжилтэй хандж ирсэн юм бол чиний наадах асууад байгаа төгрөгийн ханшны асуудал. Тэр Монгол төв банкны тухай хуулийн дээр төв банкны тухай хуулийн дээр 4-1 дээр нь Монгол банкны үндсэн зорилт гэж байна. Ганц үндсэн зорилт. Тэр нь үндэсний балет үе төгрөгийг доктортой байлгах гэж. Тэгэхээр чи үндсэн зорилго нь тэр байгаа шүү дээ. Тэгсэн мөртөл тэр орж ирж байгаа баримт бичгээр тэрийг яаж тогтвортой байлгах вэ гэдэг юм дээр тодорхой зорилт тавьж чаддгүй байхгүй. Тэгээд эрэлт нийлэл дээр зохицуулна гэж ингээл хайчдаг. Уг нь мөнгө санхүүгийнхаа бодлогоор яаж валютын нөөцийг нэмэгдүүлэх үү? Яаж импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх үү гэж ягс. Яг л импортыг орлох гэдэг бол нөгөө төрүн чив тэр хэсэж нөгөө хөөгтийн мөнгө гэдэг нөгөө хэрэглээ өсгөхөр хамаг мөнгө маань тийшээ нөгөө гаднаас юм бодолж авахгүй явчихад шүү дээ. Төгрөгээр авч болдгоо учраас. Тэгвэл тэр манай иргэдийн аваад байгаа тэр бүтээгдэхүүнийг Монголдөө үйлдвэрлээд байвал яг уу нөгөө валют чинь хэмнэгдээд байна. Энэ үйлдвэрлэлийг дэмжих бодлого. А экспортод юм гаргаад байвал яг уу бас нөгөө валютын нөөц нэмэгдээд байна. Тэгэхээр ийм бодлогыг бид нар мөнгөний бодлогоороо дамжуулж банкны системээр дамжуулж хийх хэрэгтэй байхгүй юу? Энийгээ хийдэггүй. Банк одоо нэг интервенц нөө тэрийг л хийн тий өөр юм байхгүй. Гэхдээ валютын нөөц бол ямар интервенц хийх? Тий валютын нөөц ч байхгүй. Тэгм учраас нөө интервенц хийж чадхаа байгаад ирэхээр л төгрөгийн ханшийг алдчихдаг байхгүй юу? Жишээлбэл одоо 16 онд бол хамгийн 15 оны төгсөлд хамгийн харамсалтай алдсан юм болж штэ. Тэр бол зориуд гэсэн байх гэж юус болоод ич. Ерөөсөл 1800 байсан юм зүгээр хэдхэн өдрийн дотор л 2300 болоод явчихсан штэ. Тэг чи нөгөө нөөцгүй интервенц хийх боломжгүй байх гэсэн үг л дээ нэг талаас. Тэгэл валютын. Тэгэхээр энд хин хохирдгийг бэ гэж. Гэрээс орлохгүй ирэх. Уу яах юм бэ? Тэр чинь худалдаж авахын тулд төгрөгөөр авдаг учраас нөгөө манай худалдаж ирэх чигээ улсууд чинь нөгөө доллар 1800-аар авч ясна 2300-аар авахаар дараа нь яах юм үнийн өсөхөөсөр аргагүй шүү дээ. Тийм ээ. Тэг юмний үнэ өсчихдээ. Юмний үнэ өсөхөөр орлохгүй ирэх нь тохирдог байхгүй юу? Орлохгүй ирэх нь улам яд бол. Тийм учраас бид нар ингээ халамжийн бодлого хүүхдийн мөнгө өгөөд өнөөдөр амьдрал сайжруулах юм чинь буцаагаад юмний үнэ өсчихөөдээс учраас байхгүй юу? Юмний үнэ өсчөөд а тэгээд ялгаа байхгүй харин улам ядарсан байхгүй. Яг л өмнө нь өсчихөөр нөгөө орлогогүй хүн чинь улам ядарсан байхгүй. Ажилгүй хүн чинь. Тийм учраас иргэдэд ажилтаа орлоготой байлгахтал анхаарахгүй бол
зүгээр ингээд нэг халамжийн бодлого өгөө. Тэгээд тэр нь юмний үнсгэд ах юм бол энэ ядуурлаас гарч чадахгүй л дээ бид нэр. Таксины жолооч дээр ярьжсэн л та яагаад үнэ ингээд нэмсэн одоо нэг тэдэн дээр гарах хэрэгтэй газар жоохон ахиул хилчглэн яагаад ингээд нэмгэсэн гэж. Оо далхны үн өсчлөө шүү дээ. Би далх хутлах гэж авна шүү дээ. Тийм. А далхчин хүн болохоор зэрэг гадуур ингээд юм өгж байгаа юм чинь одоо мөнгө халамжийн мөнгө нэмгэсэн хүүхдийн мөнгө 20 мянга болсон бол 100 мянга болсон. Хүмүүс мөнгөтэй болсон юм чинь би бас ингээд бүтээгтүүндээ нэмж ийна гэл. Тэгээд нөгөө таксины жолооч нь талхны үн өсчихж байгаа юм чинь. Гэхдээ таксины үн өсчихлээр зэрэг одоо тэр бүр үйлчлүүлж байгаа юм нэгээд ингээд нөгөө баримтаар өсчихэд байгаа чинь нөгөө нэг хэрэглээ өсчихэд байгаа учраас хүний хэрэглээ 100 сая төгрөгөөр өснө дөө. Би нэг жишээ авсан чинь зарим нэгэн хүнд ер нь ингээд янз бүрийн юм зөндөө авчиж байгаа байхгүй юу? Гадны. Би жишээлбэл хөдөөгд бол баг айл бүр ундагд байгаа тоочсныг харж илээсэн л. Тэгээ энэ чинь баримтаар л авна шүү дээ. Тэгэхээр чи нөгөө нэг мөө алч хэсээр олж ирсэн хідэн валютаа тийш авчаад өчөж байгаа байхгүй. Тэгэхээр чи валют чинь буурна шүү дээ Монгол банкнд байгаа. Тэнгүүд л нөгөө валютын ханш чи өсчихж байгаа байхгүй. Валютын ханш чи өсчихөр яах вэ? Юмны чи өсчихвэн. Ерөөсөө энэ бол маш энгийн ойлголт. Энэ мөнгө тараахын, бэлэн мөнгө өхийн хамгийн эцсийн үр дагавар бол юмны үн өснө чи улам яд бол. А энийг л бид нэр ингээд иргэдтэй ойлгох хэрэгтэй юм л да. Банкны хуулийн асуудал. Энэ хууль батлагдсанараа одоо бидний одоо зүгээр энгийн иргэдийн өдөр тутмын амьдралд ямар нөлөөлөл үзүүлэх вэ? Яг энэ банкны хоёр хууль орж ирсэн байна. Нэг нь бол одоо иргэдийн хадгаламж шилжүүлэхтэй холбоотой. За энэ бол одоо ер нь бол бас тэгээ нэг терроризм мөнгө угаах байгууллагаас бидний чинь нэг харж ихсаалтанд оролцоод байсан юмнууд шүү дээ. Тэрний чинь одоо бас шаардлагуудыг биелүүлэх чиглэлээр өөрчлөлтүүд нь бол хийгдэнэ. Одоо жишээлбэл шилжүүлэхдээ яах юм мөнгө төгрөгийг яаж одоо явуулж яах юм төлбөр тооцоогоо яаж хийж яах юм гэдэг юмыг бол тэр нөгөө нэг хууль нь бол банкны тухай хууль даа. За тэнд бол банкны хувьцаа эзэмшчих үед төвийн хамаарал бүхий этгээдүүд нийт хувьцааны 20% тийшийг одоо эзэмшчих болохгүй гэдэг юм заалт. Энэ бол зөв. Яг тэгвэл өнгөрсөн хугацаанд бид нэг амар эрсдэл дагуулсан юм бол нэг хүн тийм ээ одоо тэр нэг худалдаа хөдөлгөөний банкны нэг хүн Монголыг тэр чигээр худалдаад авчихт гэсэн байхгүй. Бидний мөнгөөр. Нөгөө 49% худалдаж аваад нөгөө хөтлийн цементний үйлдвэрийг чинь жаваад хард түмрийн үйлдвэрийг чинь жаваад эрчим хүч рүү ороод явж ясна нэг юм харин энэ чинь зогссон байхгүй. Тэгэхээр хэрэв банкн дээр нэг хүний мэдлэлтэй бол яг Монголоос бүгд баталдаад авч болохоор байгаа байхгүй. Бидний мөнгөөр буцаагаад чи чинь мөнгө тэнд байршуулж байгаа ш цалингийн чинь мөнгө тэрнгээр дамж байгаа гэдэг чимгээд бүх мөнгө тэрнгээр дамж байгаа. Тэр мөнгөөр чинь бүгдийг худалдаж авч болох байхгүй. Тэгэхээр энийг энэ морфологи хязгаарлахгүй нэг хүний санхүүгийн эрх мэдэлд ороод төрөн тим болоо явчихмаг. Энэ бол хууль зүв. Гэхдээ яг тэрэн дотор бол алдаатай тэгээд нэг хууль дутуу хагас боловсруулсан юм орж ирэл одоо бас бидний шүмжийг давлаад байна. Тухайлбал одоо ингэсэн байгаа юм л да. Ерхийлэгч их хурлын гишүүн улс төрийн өндөр албан тушаалын засгийн газрын гишүүдтэй хамаарал бүхий этгээд хувьцаа авч болохгүй гэж. Хамаарал бүхий этгээд. Тэгэхээр чи бид нар бүгдээрээ таван толгой хувьцаа эзэмшчих чи. Чи ч хувьцаа эзэмшчих, би ч их хурлын гишүүн хувьцаа эзэмшчих. Чи авч болохгүй, би авч болохгүй хин явах гээд. Гадны бах уу. Ийм хууль оруулж ирчихэд байгаа байхгүй. Тийм учраас бид нар ер нь бол энэ яамдууд ч тэр хаанч тэрийн төрийн байгууллагууд хитрхий залуужилт гэдэг юм хийгээд ажлын туршлахгүй усууд оруулж ирээд тэгэд нөгөө нэг төрийн боловсруулах чадвар ер нь бол төрийн ажлын чадвар утсан байгаа байхгүй. Ер нь одоо 20% илүү эзэмшихгүй ийм хууль батлагдчихлаа гэж бодоход одоо эзэмшиж байгаа хүмүүс яах юм бэ? Төвч байгаа болох ёстой шүү дээ. Тэрний дагуу. Тэрний дагуу болох. Өөрөө эзэмшиж байгаа зүйл. Банкны хувьцаа компани болох гэдэг байхгүй. Тэгээ одоо та нар ингээ хувьцаагаар тэрнийхөө 20% дээшгүй хувь одоо чи доош хувийг л эзэмшин шүү. Чиний өр хүүг тамаарл бүхэд хэд 40 тэрэнд одоо оролцсон чинь нийлээд 20% сэтэрч болох. Тэр зөв үү? Техкол энэ чаар нийлээд нь шүү дээ. Нэг эзэнтэй нэг банктай олчих гээд нь шүү дээ. Нөгөөх нь улс төр лөө ороод бүгдийг нь худалдаж аваа тий. Бүх гишүүдийн баг тавьчих гээд нь шүү дээ. Хоёлаа яриага төсөөс эхэлжсэн. Тэгэхээр таны ярддаг нэг зарчмын байр суурь гэдэг оюутлын асуудал Монгол ашигтай байх хэрэгтэй гэдэг байр суурь. Тэгээ энэ оюутлын асуудал 21 оны төсөв дээр юу нэг ямар байдлаар орж ирж байна? Уу их ингээ оюутлын дээр одоо нэг ажиглагдж байгаа юм бол ингээд төлдөг татвар хэмжээ нь ингээд бууралах. Буурад байна. Буурад. 17 оноос бол бүр буурсан байна. Орлогын халам татвар энэ төр. Цаашид тийм мэдээлэл гарсан мэл. Орлогын халам татвар ингээд 100 сая буурсан. Тэгэхээр тэр чинь баг 300 тэрмээр буурчихад гэсэн үг шүү дээ. Нөгөө нийгэм халамжтай өгдөг мөнгө чи одоо 2-300 тэрбумыг алдна гэдэг чинь бол харамсалтай зүйл байхгүй да. Тэгэхэд яагаад бороод байна вэ гэдгийг бид нар асуух хэвээр. Ялангуяа тэр одоо би одоо баг бандгаас ургаа хайхад ит.
энэ хүн юу дутсандаа одоо тэгэл тэнд очисуучаал өөрсөлдөхөө нөгөө оюу эрдний нуцтад загнаал энэ аюу шуналтай хүн. Одоо ийм улсууд биш тэнд яг жинхэнэ мэрэгжлийн улсууд очисуучаад нөгөө зардал чи яагаад өсөд байгаа юм бэ? Яагаад орлогын алам татар чин буурчаад байгаа юм бэ гэж сууж байгаа хэвчих байхгүй да. Жар түүнийхөө мөнгийг хамтарч хулгайлж болохгүй шүү тэнд очиж. Тэр тусмаа Монгол улсын ерөнхийлөгч хэсэг усуд болохгүй шүү. Одоо 17 оноос олборлолтын бодвол өссөн л үү? Үгүй яах юм бэ? Тэгсэн чинь төлөх татвар нь багассан. Чи одоо ингээд телевизийн одоо ингээд сурталчлагыг нь харуул ингээд мундаг мундаг машин механизм ягаал ингээд маш хурдан олборлолт нэмэгдэж байгаа, борлуулалт нэмэгдэж байгаа гэж яриад байгаа биз дээ. Гэтэл Монголд өгж байгаа мөнгө нь багасаад байгааг л бид нар гайхаад. Одоо энэ төсвийн хилчүүлгийг явууч хийлээ гэсэн бид нар харин яг чиний над төнцийн оюутлын орлого ягаад буурсан юм бэ гэдэг юмыг бас ярихгүй болохгүй ч байгаа байхгүй. Ярс ингээд оюутлагын дээр нэг одоо буруу юм байна. Оюутлагын удирдлагын баг гэж байна. Уг нь удирдлагын баг гэдэг чинь ашигтай ажиллавал тэрнээсээ хувь авч явах хэрэгтэй, цалин авч явах хэрэгтэй шүү дээ. Ашигтай ажиллуулж ийж. Гэтэл манад өгөө. Зардлаасаа 6% авдаг. Тэгэхээр юу гэсэн үү? Зардлаа өсгөх гэвэл тэр хүний цалин нэмэгдэхэрэг. Угүй ийм юм байж болох уу? А уг нь бол ашиг нь нэмэгдээд байвал тэр удирдж байгаа хүний цалин нэмэх хэрэгтэй шүү дээ. Гэтэл үгүй манад бол харин алдагдaltaа ажиллуулдаг байвал тэр удирдж байгаа хүний цалин нэмэгддэг. Ийм гэрээ хийцэн учраас тэр баяр цогт энэ тэр нь оо хариуцлага тооцогдсон баг л та. Битүүри ярилцах цаг бас өндөрлөхтэй шаанд чинь. Гэхдээ нэг зүйл бас ярих хэрэгтэй гэж бодж байна л да. Гэхдээ одоо та энэ салбараас бол холцсон баг. Гэхдээ хашижсан албан тушаалын хувьд бол түшигч мөчний сайд байсан. Нүүрс одоо сайжруулсан түшигэд хэрэгдэж байна. Энэ жил одоо дахиад утаатай тэмцэх. Өнгөрсөн жил бол бид нар Улаанбаатарыг утаагүй байж харж үзлээ шүү дээ. Энэ бол авал дамжилт гэж бодоод байна. А энэ жил нөгөө нэг 40%, 60%, 45% бууруулна гэж утаага энэ жил хэдэн хувь бууруулах төлөвлөгөөтэй байгаа. Нөгөө нэг сайжруулсан түвшний нөөц ер нь хэр вэ? Ер нь бол энэ нэг утааны асуудал чинь бол нэлээд олон жил яригцээ, 20 жил яригцээ ч үгүй тийм ээ. Маш их мөнгө зарцуулагдсан байсан 700 гаруй тэрэм төгрөг. Тэгвэл одоо бид бол хөрсөн засгийн газар бол бидний нэг 70 тэрэмийн хүрээнд л шийдсэн. Тэгэхээр ийм боломж байсан байгаа байхгүй юу? Тэгээ яг ер нь бол хууч ягаад алдаад байсангүй л одоо тийм шийдвэр зөрөгтэй тийм шийдвэр гаргачаагүй юм бэлээ. Тэгээ тэрнийхээ дага улс төрийн дэмжлэг нь бас үзүүлж чаддаг байсан юм бэлээ. Зөв ер нь бол яг тухайн үед бол ерөнхий сайдын хувьд бол яг ийм шийдвэр гаргаад тэдний сарын тэднээс нүүр сэвтгий оруул гээл тэгээд тэр үйлдвэр барих юм дээр бол бидний тэр гаргасан шийдлийг бол улс төрийн дэмжлэг үзүүлсний хүчинд бол бид нар бас энэ үйлдвэр босгоод авсан байхгүй. За ингээд энэ үйлдвэр бий болсноор бид нар яасан? Улаанбаатарын утааг бол бууруулж чадсан. Чадсан. За энэ бол манай яамны хойд бол одоо үнэхээр ёстой өдөр шөнөгүй ноцтолж зүтгэжээж манай тэр тав толгой төсний үйлдвэрийн ажлыг хийсэн ард түмэндээ одоо энэ нэг айхтар зовлон болоод исэн гавшигаас аврах ажил хийгдсэн байхгүй. Тэгээ одоо ч гэсэн энийг өргөжүүлэх ёстой. Өргөжүүлээд явж байгаа. Хоёр дахь үйлдвэрийг барьж. Хоёр дахь үйлдвэр бол арай өндөр технологийн бүр, шөө өндөр технологийн үйлдвэр аа. Тэгэхээр хангамжийн хувьд бол асуудал гарахгүй. Тэгэхээр үйлдвэр бол 11 сарын 1-нд хэвэл би ашиглалтанд ороод эхэлчих байх гэж бодчих. За одоо бол бас хангалттай нөөцөө бүрдүүлээ түгэж байгаа. За энэ дээр нэг л алдаа байгаа. Иргэдэг жоохон бухимдуулаад байгаа юм. Түгээлтэн дээр байгаа байхгүй юу? Аа миний тухай үед нэг хэлжсэн одоо захиж үлдээсэн юм бол та нарыг талхан авдаг ашиг нь болгоо. Тэгээ савлаад ингээд яг л хажуугийнхаа дэлгүүрээс киоскоос нүрсээ авдаг болгоо. Тэгэхгүй тэгээл өөрхийн нэг жоохон бага ангийн хүүхдүүд те одоо ялангуяа жоохон бага насны охин хүртэл тэгээл төр дэвтэргэн дээр яатсан чирчгсэн тедэн километрээс нөгөө нүрсээ гертэ аваачих гэдэг ч юм уу. Иймэрхүү зөвлөд бол их зовлонтой харагддаг. Тэгэхээр энийг л ойртуулах хэрэгтэй. Түгээлтийг л маш ойрхон болгож өгөөд ингээд ирэх юм бол энд ямар нэг асуудал хамгийн жолоод асуудалгүй болох. Асуудалгүй асуудалгүй. Одоогийн энэ үйлдвэр чинь биш үү? Шинээр барьж байгаа үйлдвэр чинь өмнөх нэг жилийн хангац үйлдвэр биш үү? Тэрнтэй ижилхэн хүчин чадал юм байхгүй юу? Ижилхэн хүчин чадал. Тийм учраас одоо ягаад Улаанбаатарын утаа өшөө агарын чанар сайжруулахдаг бол нөгөө захын хорооллуудын орж ирээд исэн утаа тэр хоёр дахин хүчин чадал чинь нэмэгдэхээр тэр одоо жишээлбэл үлзээд гэдэг юм одоо ингээд энэ тойрцсон байж байгаа налаач гэдэг юм уу энэ утаа орж ирээд байгаа юмнууд ч утааг бас дахин бууруулах гэж байна. Тэгэхээр энэ бол буурах боломж бүрэн бүрдсэн байгаа гэж би одоо хэлэх юм. Зүгээр харин тэр төгөөлтөн дээр нь нэлээ анхаарах юм шаардлага бас нэг анхаарах юм байна. Сүүлийн үед бас жоохон сулраад байгаа нэг юм ажиглаж байгаа нь нөгөө хулгай нүүрс орж ирээд байна. Би сервис гэр хороллоор явж ингээд бас ер нь ямар байна, түгээлт ямар байна, утаа ямар байна гэж явж үзсэн. Хоёр чудаа явсан. Тэгэхэд бас иргэд хэлээд хэлээ. Нүрс цараад байна шүү дээ гэж.
нүрс цараад шиг. Тэгэхээр нөгөө хуучин цагдаагийн байгууллага нэлээ хүчтэй ханжээснэ. За одоо ч яхаа одоо ч гайгүй дээ. Ер нь бол ингээд дутаа борчлаа гэдээ ингээд хаана хаанаа тайвширцсан байж магадгүй шүү. За. За баярлаа. Битүүрийн ярилцлах цаг бас энэ өдөр өндөрлөж байна. Амралтынхаа өдрийн цаг зав бас хогслон манай студиуд ирж ярилцлага өгсөн танд баярлалаа. Цаашдаа ажил үз танд өндөр амжилт хүсье танд. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлаа амжилт хүсье. Баярлалаа. Үзэгчдээ ярилцлага дээр нэвтрүүлэг энэ өдөр өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн Даваас өрөө оролцлоо. Анхаар үзэгч та бүхэнд баярлалаа. Амралтын өдрүүдийг аятахтай сайхан өнгөрүүлээрэй.